За ой. Тал болж байгаад нэг гардан байлтчих ой. Морин байлтчих. Ой, тал болж байгаа морин байлтчих ой. Үгүй ард байгаагүй шээ. Аа, мараа сонгоо. Ой. Ой, мараа сонгоорой. Ой, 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 мараа сонгочих тэгээ морин байлтий ой. Мига ирүүн болохыг харуул харуул. За бүгс нь амар дээр. Мига унгаа ахгүй шүү. Ой, атом молекулти ой. Би багш болчих за. Багш. За ой, атом молекул ой. Атом гэхээр яг чгүй молекул, атом молекул тав гэвэл тав болно. Зүгээр молекул, атом тав гэх юм бол. Эндэр гараад аваа. Атом. Атом молекул гээд бүгүүчээр нь хэлэх юм. Атом молекул тараад гэхээр тацаад, атом молекул хоёр аваад гэхээр хоёр аваад. Атом гэхээр тараа яваад. Молекул 3 гэж хэнгүүт нь ингэ тэр. Аа за за. Яг гинэ. Атом. За атом. Ой дарлаа. Атом хараад. Чанга дээрээ сонсож байна. Молекул дөрөв. За тавга ирэх хоёр хасагдсан. Хасагдсан. Тар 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 Гэс ата 3 болооч. Гэс 3 болооч. 7 хасагдсан. Ай мега. Яа, атом тараад. Эмэгтэй гэж хэлсэн. Атом тараад. Атом 2. Урцаа ач. Урцаа ач. Хаша, хаша. Урцаа хаша. Молекул тоо хэлэх юм бол цэвэрлэх ёстой. Атом тоо хэлэх юм бол цэвэрлэж болохгүй. Атом молекул тоо хэлэх юм. Молекул гэвэл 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 тоо хэлэх юм. Атом тараад. Мира жоох хайш. Тараахаар цааш яв. Молекул дөрөв. Атом тараад гэдэг шүү дээ. Атом тараад. Хойд чи. Молекул долоо. Ондаа гадна.
ороч. Ээж би ороч. За цаа ийш ороч. Долоо боллоо шүү дээ. Атом тараад. Бид гэтээ. Атом тараад долоо гэсэн шүү дээ. Заа. Чи явах вэ? Одоо арай ихтэй дээ. Одоо дөрөв гурав. Атом тараад. Одоо гол дөрөв. О таага. Ой, тоглоог нь гараач юу? Гараач багчаа. Одоо гарай. Атан хараад. Атан нуурай. Атан таачи. Ойлё кол. Цав. Атом тараад. Урга жигдэхгүй байсан гэдэг. Атом дүүрэв. Уцаа тэр гэр гэр тааж. Атом тараад ээ, тараад ээ. Хөө цаагуула яваа. Яг бүжиглээ тараад байна. Тараад ээ. Одоо гөл дүүрэв. Дүүрэв. Хатиг бай нэг их цаа. Амаа. Чука, хаша гараа. Байж биччихээ. Хамгийн зүйл. Ийм хүн жаа багшаа авах уу? За энэ. За нахи. Тата та зулаа цуцаа цуглаар. За нэг аа. Аа хоёр хүн зөвхөн нэг юм уу гэдэг. Эсвэл сэнгэр юм биш үү? Та бол зур газар дээр. Яс яс ингэнэ. Одоо орох юм бол бадарч яах вэ? Бичин би биш толгохгүй. За атом тараад. Оо багш мөнхөө. Мөнхөө аа. Мөнхөө яах юм бэ? Багш орооч. Стак шоо орооч. Шука тоглооч. Бүгдээрээ тарай. За тарай. Атом. За Атом тарын шүү. Атом тарын шүү. Тараа сайхан тараа чөлөөтэй цаа. Чекай,
За саяхан бол дохио байла. Дахиж ингэж хэлэн заа юу. За атом тараа тараа. За тараа. Мөдөг хөл хором. Гай нэг нь хасагдана. Хамгийн сүүлд бол бат чулуу үрсэн шүү дээ. Ой, тэр молекул хамгийн сүүлд бат чулуу үрсэн шүү. Бас тийг хасагдсан шүү. Чулууга тоот. За атом тарсан. За атом тарсан. Оюу мэрэ яасан бэ зүгээр үү? Атом тарсан. Атом тарсан. Чи та ямар амар атом тараад. Тахш өвч өтер оюу мэрэ оюу мэрэ. За тэр идэг оруу. Оюу мэрэ. Чука. Би баг. Чи батих ба. Юу? Би босон дээр. Атом тараад. Атом тараад. Молекул. Тэрүү.